Би эртээр энэ хөрөнгө оруулагын мэдүүлэгтэй холбоотой байр суурийг хэлсэн юм л да. Одоо дахиад хэлье. Энэ хууль зүйн байнгын хорооны тогтоолоор ийм хэм хэмжээ маягийн юм тогтоосон шийдвэр гаргаж байгаа нь буруу. Энэ их хурлын тогтоолоор шийдэгдэх ёстой асуудлаа. Хууль зүйн байнгын хороонд ийм хэм хэмжээ тогтоосон шийдвэр гарах эрх байхгүй. Энэ чих хэрэг дээр тогтол нэртэй хууль маягийн юм болоод байгаа шүү дээ. Тийм учраас та нар энэ юм батлуулж авчихад 91 хуралд энэ хөрөнгө оруулагын мэдүүлэгтэй холбоотой асуудлыг хууль зүйн байнгын хороогоор биш их хурлаар шийдвэрлэх тиймд төлс санаачилж тэрийг оруулж ирж батлуулаа. Алийн болгоно ингэж хууль мэддэг хүмүүсийн дураар авирлдаг шийдвэрээр явах юм. Энийг байгууллага тэмцэх газрын асуудлаар үсэн хүмүүс хэлж шүү. Та нар одоо энийг батлуулж авчихад их хурлын тогтоолын төслийг боловсруулад саналыг аваад холбогдох газраас. Тэгээ оруулж ирж энийг батлуулаа. Энэ байнгын хороогоор асуудал шийдэж байгаа ч үндсээрээ буруу. Хууль бус. Үндсэн хуульд чинь их хурл хууль тогтооно гэж хууль тогтоомж гаргана гэж заачсан байдаг болохоос биш. Хууль зүйн байнгын хороонд их хурлыг төлөөлөх эрх байхгүй. 7-8 хорооны ганц хороо л энэ. Энийг ойлголт цад арднаас дараа ямар байх. Эдгээр тодорхой хугацаа зааж өгмөр байх. Хаврын чуулганаар энэ хөрөнгө оруулагын мэдүүлэгтэй холбоотой асуудлыг хэлэлцэхээр тооцож байнгын хорооны протоколд оруулаад тэгээ та нар энэ 4 сарын их хавар энэ санал оруулж ирээд их хурлаар хэлэлцүүлэх ажлыг зохион байгуулах хэрэгтэй. Ингээд энийг хуулийн орчинд оруулах хэрэгтэй. Өөр над санал алах.